Boy, cat soon. Give them a kiss. Одоо тэгээд хамгийн таалагдсан нэг гоё юм аа үзүүлье. Сайн байцгаана уу? За битэр одоо hotel room tour хийх чинь. За тэгээд өнөөдөр болохоор манай аяллалын 2 дахь өдөр байгаа. Өчигдөр ирсэн. Тэгээд өчтөр өглөө битэр бусанаас өглөө 6 цагт гараад айгүй завгүй завгүй гээ өдөржингөө яваад айгүй ядарсан учраас эхний өдрөө room tour бичлэгээ хийж чадсангүй. За тэгээд хэдүүлээ орцгоё. А орхоос өмнө яг хаан байрлалтай ямар бодол вэ гэхээр Солонгосын Gangwon-do гээд аймгийн Jeongseon хотод байдаг одоо Солонгосын хамгийн алдартай ресортуудын нэг High1 ресортын High1 Grand Hotel гээд нэртэй буудал байгаа. За тэгээд энэ буудал болохоор дотроо казинотой маш олон төрлийн юм ингээд нэг доор байршсан. Тэгээд гадаах орчин нь бас айгүй гоё. Төрөө бас гадаа цонхороо харсан чинь айгүй гоё. Салют буудаад бас айгүй гоё эсэн. За тэрийг бас энэ бичлэгтээ оруулнаа. За тэгээд манай өрөөнд орж сонирхцгаа. Би анх удаа голч үзчихэж, бичтрээс чийг амгалсан. За. Ийм ухаалаг цоочтой. За орж ирээд карта энд хийн. Энд хийгээд өрөөний бүх юм асаагаад хамгийн түрүүнд юм сний шүү гэх юм уу? Битээр гадуур хуцаа хийсэн баа. За тэгээд энэ доор болохоор энэ нэг удаагийн одоо миний өмсөлтөн байгаа. High1 Resort гэсэн юм тавчиг байна нэг удаагийн. За тэгээд ийшээгээ шууд 0-ийн өрөө рүү орж үзсэ. 0-ийн өрөө нь болохоор ийм гоё өргөн. Тэгээд энэ болохоор ийм ванте. За тэгээ ийшээгээ алчуур халаад нь ийшээгээ нойл өрөө ийшээ бас шүршүүрэн тустай гинэ. Шүршүүрэн тустай. За тэгээд тийшээ харуулах юм бол битээр харагдчихна. Энэ айгүй гоё том талтай. Тэгээд толноос юм гэрэлтүүлэхдээ нүүр амаа бутхад бас гэрлийн тохируулаад үзэл чинь. За энийг л болохоор ингээд бүтээрийн зарим гол сайхны юм уу. Энэ болохоор бас тийм green card гэд байгаль орчин дээлтэй. Тэгээд одоо энд байгаа цагаан ирэлүүд алчууруудыг хэрвээ дахид солиулахгүй юм бол ингээд зүгээр тавьчихна гэсэн үг. Олон хамдар үйлчлүүлж байгаа хүмүүс. За энд болохоор юм салбидаг. Тэгээд үсний сэнс. Энд юм уу те. За тэгээд энэ хувийг танилцуулчих. За ийшээ болохоор энэ коридортой нөгөө нэг юм мөс авч болдог юу те энэ мөснөөс автай буцалгаж тэгээд энэ цай кофегоо удаг аяхтай энд юм хар кофе цай энэ юу вэ а сахар за иймэрхүү юмнууд байна. За тэгээд хүсэх юм бол одоо эднэрийг ингээд захиалж авч ууж болно. За тэгээд энэ болохоор хөргөгч байгаа миний баг. Хөргөгчөнд ингээ анх орж ирэхэд хоёр ус байсан. Тэгээд өнөөдөр хоёр өдөр учраас дахиад нэмж өгсөн байсан. Ийм устай. За эндээс цааш нь манай дүү танилцуулна. Ингээд цаага өгөн бол бид нэг амар гоё том телевизэртэй гэсэн. Ерөөсө ашиглаж чадаагүй байгаа. Ганц ч асаагаагүй те. Тийм. Тэр ингээд амар гоё янз бүрийн утсаа тэнэглэх юм. Тэнэглэгчтэй. Ингээдтэй баг буудлуудад байнгын заавал байх хэрэгтэй юмнууд энэ баха тий. Аа. Наа тэгээд энэ ингээд буудлынхаа танилцуулгууд. Нэгээс нь ингээд хатлаа.
тийм юм ингээд танилцуулгад нь ер нь энэ ресортын танилцуулгад юм байна те. Бид ингээд ер нь бүгдээрээ. Энэ дээр нөгөө нэг энэ нөгөө дөрөв green card. Одоо жишээ нь бид нэр олон хонжоогоо олоо ингээд тавиад миний ингээд одоо ар хүнжлийг солих шаардлагагүй гэсэн юм. Аха цагаан ирэлээ. Солих шаардлагагүй гэх юм. Одоо нэг өдөр ингэж тавьснараа 600 ван хэмнэх боломжтой. Тэгээд тэрнээрээ одоо байгаль дэвшлээ. Одоо ингэж бокс, саун, ус энэ төр хэрэглэхийг ер нь бол багсгаж байгаа гэсэн үг. Аха. Энэ сургууль. А хамгийн гой таалагдсан юм байгаа. Ийм нот сефтэйс нөө. Энийг дээр сайхан мэдсэн. Ингээд юм гоё зааварштайгаа. Тэгээд ингээд харах юм бол мөнгө төргээ хадгалчих болгоо. Би дотор нь мөнгө хийсэн байгаа шүү дээ. Аа тэгээд юм нөгөө дэвсгэр орны дээр тэлдэг. Тэлдэг. За энэ болохоор манай Солонгосын аялжуулчлалын газрын логотой цамц ээ. Бид нар бүгд өмсөж байгаа. За тэгээд энэ битэрийн ачаа минийх болохоор тэр үүдэнд байгаа. За тэгээд энэ хотелийн хамгийн гоё таалагдсан юм гэрлээ өмсөж. Амар гоё зүйл. Битэр бүр өглөө босмооргүйсэн тий. Айн гоё тогтой. Орлогоо бүр ингээд шигтэл болсон. За. Юу ач? Гэрлээ өмсөж. За, одоо тэгээд хамгийн таалагдсан нэг гоё юм аа үзүүлье. Энэ гэрлээ ч гэсэн бас энэ. Хоборт. За. Одоо ч тасархаа харагдана. Вау. Ингээд харсан чинь нэрээ гоё шүү дээ. Хойл ерөөсөө өөртөө ингэж харагдав. Дотроосөө ийм гоё, ингэж гоё харагддаг. За, ийм байна. Төрөө хаан салют бодлоо. За, төрөө энэ хавцаа. Тэгээ энэ хавцаа ингээд битүү, бараг цанхоор орж ирчихэж байгаа юм шиг бодсон тий. Айоо, гоё ингээд. Амар ойрхон байсан болохоор айоо гоё харагдчихсан. Шулам мэлхий дугарч байсан. Яг хараагүй ч гэсэн ингээд амар дугараад. Тэг өчтөр арай битээ нөгөө нэг салхилсан, салхилангаа тэгээд энэ гадаах орчинтойгоо танилцаад гой гой зураг даруулад тэгсэн чинь тентл баахан мэлхийнүүд дугараад байсан. За тэр харагдж байгаа болохоор Ханук гээ Солонгосын үндэсний сууц өглөө бит хэд бас тэрийгээр аялж танилцсан. За тэгэд өөр чинь энэ хавар юу байла? Ийшээгээ одоо ингээл харанхуу харагдаж байгаа ч гэсэн уул аваа тий. Өдөр бас айгүй гоё харагдана. Орой ингээл гэрэлн гоё харагдаж байгаа. За тэгээд ямар ч гэсэн ийм гоё тав тухтай газар хоёр шөнийг өнгөрүүлж байгаа та. Баяртай наа. Үнгүү тэгээд хоёр шөн гурван өдрийн аялал гоё хөвчөлтэй, дурсамжтай. Тэгээд маш олон зүйлийг сурч мэдсэн тийм аялал байсан. За ийм ч хүмүүстэй танилцсан. За тэгээд энэ бичлэгээ өнөөдөр дуус. Ингээд дуусгая. Тэгээд үргэлжлүүлээд гоё гоё аяллалын бичлэгүүд зөндөө орно. Тэгээд та бүндээс аяилжуулчлалын талаар гоё гоё мэдээллүүдийг өрөөдөх болноо. Тэгээ дараагийн бичлэгээр уулзлаа. Баяртай. Баяртай.